Арам дөрхөрг мэдзэгчтэй нүүр тусын ярилцлагын шин дугаар үзэгч та бүхний хүртэл болох гэж байна. Тэгэхээр өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн Цэндийн Мөнх Оргил Ургид оролцож байгаа. Тань арам дөргий. За өнөөдөр бид хэрий ярилцах ярилцлагын дийлэн хэсгийг бол шүүхийн тухай хуулийн эргэн тойронд ярилцах болно. Шүүхийн тухай хуулийн шинчилэн асуудлыг ярилц. Үндсэн хуулийн өөрчлөлтөд холбогдлоо зайлшгүй хийх ёстой нэг хуулийг бол ягаргүй. Шүүхийн тухай хууль ясан. Шүүхийн тухай бол жирийн иргэдэд бол нэлээ оо зөөлнөр тусч байна гэдэг ийм зүйлийг бол бас иргэд ярьж байна. Бас албан тушаалтанд арай хатуу. За дээрэс нь хит нэг эрх мэдлийг нэг хүн төвлөрүүлсэн ч гэдэм юм уу. Ийм зүйл залтуудыг нь бол бас иргэд за мөн мэрэгжлийн хүмүүс бол бас задлал яриад. Сая улсын хурлын намрын чуулганаар хэд хэдэн чухал хууль батлсны нэг нь бол гарцаагүй шүүхийн тухай хуулийн шинжилсэн хариулга байсан л да. Тэгээд энэ хуулийг хийхдээ бид нар үндсэн дөрвөн одоо том зорилго дэвшүүлж ажилласан гэж хэлж болно. За ерөөсөө манай шүүхэд байгаа үндсэн том асуудал бол мэдээж нөгөө шүүх гэдэг байгууллага чинь аливаа юм чинь хүнээсэл эхэлж байгаа юм чинь шүүгчийг сонгох асуудал айгүй чухал байгаа даа байхгүй юу? Анхнаас нь хинийг шүүгчээр сонгох вэ гэдэг нь өөрөө буруу явчихлаэр булангартаад байгаа хөөхгүй ихэнх булангартчихлаэр ерөөсөө адгэн булангартаа. Тэгэ энэ дээр бид нар энэ шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг байгууллагын үйл ажиллагааг тодорхой болгоё гэдэг. Тэгээд хуучин чингдэг байсан шүү дээ. Одоо нэг шүүхтэй оролдоод шүүгчнэрд нөлөөлөх гэл оролдохлаэр шууд шүүгчнэрээр нөлөөлдөггүй ерөнхий зөвлөлөөр оролдоод байдаг байхгүй. Тэгээ хууланд чинь нөгөө ерөнхий зөвлөл хэдэн үнтэй байхын тодорхойгүй болохлаэр нэг ерөнхийлөгч гарч ирээл тоог нэмэл өөрийнхөө бахан хүмүүсийг чихэж оруулаад тэгэл тэр хүмүүсээ дамжуулаад шүүхэд нөлөөлөх гээд оролдоод байдаг. Тэгэхээр энийг бид нар 2019 оны 11 сард хийсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр шүүх ерөнхий зөвлөлийн тоог хязгаарлалцсан байхгүй юу? Одоо энэс цааш нэмэхгүй хасахгүй шүү гэд. Тэгээд 5 шүүгч байна. А 5 нь улсын хурлаас томилогдсон, сонгогдсон мэрэгжлийн хүмүүс байна гэдэг. За ингээд тэр тоог нь хөдлөх чадхаа өчиж байгаа нэгдүгээр. А хоёрдугаарт өмнө бол ерөнхий зөвлөлийн гишүүдийг сонгохдоо аль нэгэн албан тушаалт нь томилоод байдаг байхгүй юу? Тэгэхээр одоо юу гэдэг ерөнхийлөгч эсвэл одоо шүүхийн шүүгч нараас ч юм уу эсвэл хууль зүйн сайдаас томилогдсон хүмүүс очоод тэр нөгөө томилуулсан хүнийхээ одоо үүрэг даалгаврыг биелүүлэх гэдээ яваад байдаг нэг юм буруу зуршил тогтчихсон юм. Тэгэхээр нь одоо бид нар яасан бэхлээр шүүхийн ерөнхий зөвлөлд сонгогдож байгаа шүүгч ус 5 гишүүнийг улсын хурлаас том ажлын хэсэг гараад гэхдээ зөвхөн улсын хурлын гишүүд биш энд одоо хуульчд орно өмгөөлөгчд орно багш нар орно судлаачд орно тийм ээ сонгож шалгуулт хийгээд нээлттэй сонгож шалгуулт хийгээд тэгэд шаардлага хангаж байгаа хүмүүсийн улсын хурлын өмнө авчирч нээлттэй сонсгол хийлгэн өөрөөр хэлбэл Монголын нийт ард түмэнд за жоцма гэж ийм хүн байна мөнх хэрэгэл гэж ийм хүн байна энэ хүн ийм юм хийх гэж байгаа юм байна гэд ил тод харуулна. Тэгээ ил тод сонсгол хийснийхаа дараа тэр хүмүүсийг сонгоно. Тэгэхээр энэ бол бас ингээд нөх шүүх ерөнхий зөвлөөр ил тод буюу мэрэгжлийн болж байгаа. За нэг өмнө нэг асуудал ямар проблем байсан гэхэлэр мэрэгжлийн хороо гэж байдаг байхгүй юу? Мэрэгжлийн хороо нь баг хүмүүсээ шалгалт авч авчаад жагсаачдаг. За одоо юу гэдэг мөнх хэрэгэл 5 он авсан, жазма 4 он авсан, зөнгөр жагсаач. Тэгээ тэрийг ерөнхий зөвлөлд өгдөг байхгүй юу? А ерөнхий зөвлөлд нь тэрийг аваад нөгөө хэдэн оноо авсны нүд харгалзаад өөртөө дундаас нь сонгож байгаа хүнээ томилцдог байхгүй. Тэгэхээр одоо бол энэ хуулиар бид нар бол тийм байхгүй шүү. Хэдэн хүн ямар оноо авсан байна? Ерөнхий зөвлөл яг тэр оноогоор нь төвшүүлж оруулаарэ гэдэг шаардлага тавьж байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө дураараа тоглох болцоог нь багсгаж өгч байгаа. Шүүгчдээс оруулж ирэх нь бол хамгийн чухал байсан. Хуучин бол шүүгчийн хөвгч шүүгч болдог ч гэдэг юм уу ийм процессыг яваад исэн гэж шүүмжлээ. Бид нар энэ хуулиараа шүүгчийг томилох эрх нь ерөнхийлөгчтэй хэвээр байгаа шүү. Тэгэж усыг хурал шүүгчийг томилохгүй шүү дээ. Үндсэн хуулийн залттай амчин шүүгчийг ерөнхийлөгчөлд томилно. Зарлиг гаргана. А энд өөрчлөлт байгаа юм нь тэр шүүгчнэрийг сонгож шалгуулдаг ерөнхий зөвлөлөө бид нар ард түмний хяналтанд ор бүрдүүлье л гэж санал оруулаад байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол одоо чинь ийм болчиход байна шүү дээ. Монгол улс чинь одоо гинт хэрэгтэй тэмцэх ажил бол үндсэн хуулиараа засгийн газрын эрх үүрэг байхгүй юу? Гинт хэрэгтэй тэмцэх. Шударгасыг бэхжүүл хүний эрх эрхийг хамгаалах асуудал. А гэтэл эн гимт хэрэгтэй тэмцдэг бүх байгууллагуудын толгойг үндсэндээ ерөнхийлөгч томилоод байгаа байхгүй юу? Одоо та ингээ хардаа бүх шүүгчнэрийг ерөнхийлөгч томилж байгаа. Авлигатай тэмцэх. Ерөнхий шүүгчийг томилж байгаа. Ерөнхий прокурорыг томилж байгаа. Ерөнхий прокурор чинь доошоогоо бүх прокурорыг томилж байгаа байхгүй юу? Тэгээд авлигатай тэмцэх газрын даргаыг томилж байгаа. Тогтолцооч нэг хүний гарт орчод байгаа байхгүй юу? А нэг хүний гарт орчхолэр хэвтэй биш босоо удирдлагын дор орчод
Тэгээ улс төрийн нөлөө давтагдаад байгаа байхгүй. Тэгэхээр бидний одоо энэ хийж байгаа ажил бол ерөөсөө тэр мэдээж ерөнхий шүүгчээ томлохоос эрх нь бол ерөнхийлөгчтэй байна. А шүүгч нарыг сонгодог, шалгаруулдаг ерөнхий зөвлөл хэдүүлээ илүү одоо ард түмэндээ ойрхон нээлттэй хуулийн дагуу болгоё гэдэг шаардлага тавьж байна. За дараагийн энэ хуулиар бид нар хийх гэж оролцсон нэг чухал юм бол энэ шүүгч нарыг сахилгажуулах асуудал. За нэгэнт ингээд шүүгч нарыг сонгоод бид нар гайгүй хэдэн шүүх сонгочлоо гэж бодлоо шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэднийг сахилгажуулах асуудал яах юм бэ гэдэг. Тэгэхээр үндсэн хуулинд бид нар нэмэлт өөрчлөлт оруулаад цахилгаан хороо гэж байгуулсан. Үндсэн хуулийн байгууллага болсон. Дөрвөн шүүгчнээс сонгогдно, тав нь мөн улсын их хурлаас нээлттэй сонгон шалруулт хийгээд Монголын ард түмний өмнө нээлттэй тэлүү зарааж уугаар одоо за энэ хүн ийм мэддэн бодловсралтай, ийм мэрэгжилтэй, ийм амьдралтай, ийм мэрэгжлийн туршлагатай хүн байш шүү. Энэ хүн ийм юм хийх гэж байгаа юм байш шүү гэд их хурлын гишүүд нь иргэд сонгогчдоос одоо асуулт авж байгаа, тэр хүмүүсээс асуугаад үндсэндээ ард түмнэрээ хилцүүлээд дүн тавиулж байгаа тэр дөрв таван хүнээ сонгоно. За энэ таван хүн яах вэ гэхээр шүүгч нарт хариуцлага тооцно. За одоо шүүгч нарт хариуцлага тооцдог тогтолцоо нь бол энэ шүүхийн ерөнхий зөвлөлдөр байдаг сахилгын хороо гэдэг хороо нь үндсэндээ шүүгч нараас бүрдчихэд. Тэгээ ганцхан жишээ хэлвэл шүү дээ, нөгөө хүн хэлцэх хугацаа гэж байна шүү дээ. Зөрчил гаргаад гаргасан зөрчлийг одоо илрүүлээгүй тодорхой хугацаа өнгөрчих юм бол тэр зөрчилд нь шийтгэл хүлээлгэдэг тэр хугацаа байна шүү дээ, тийм ээ. Энэ ерөөсө зарим тохиолдолд 1 сар. За 6 сар. Ихэнх тохиолдолд 6 сар. Ерөөс 6 сарын дараа тэр хүн буруу юм хийсэн байсныг ч гэсэн баталчих юм бол хүн хэлцэх хугацаа дуусчихад байдаг байхгүй юу. Тэгэхээр одоо энэ хуулиараа бид нар 2-оос 5 жил болгож хугацааг нэмж өгч байгаа. За дээр нь энэ сахилгын шийтгэлүүдийг төрөлжүүлж өгч байгаа. За яг юугийн сахилгын зөрчил гэж тооцох юм бэ гэдэг нь хуулинд тодорхой зааж өгч байгаа. За яг ийм үйлдэлүүд сахилгын зөрчил шүү. Нэг анхаарах юм бол бид нар нэг талаас сахилгажуулах гэж хаад дэндүү шүүгч нарыгаа бас хатууруулаа, тийм ээ. Тэднийхээ хараатус үйл ажиллагаанд нөлөөлчих үедээ гэж нэг тэнцвэртэй зохистой тэнцвэр олох асуудал их чухал. Тэгээ бид нар бол сая энэ хуулиараа бол боломжийн тэнцвэр олсон гэж бодож байна. За гурав дахь энэ хуулинд орсон нэг чухал одоо цогц өөрчлөлт гэж хэлэх юм бол энэ шүүгчийн хараатус байдлыг яаж бэхжүүлэх вэ гэдэг асуудал аягүй чухал байгаа байхгүй. Одоо чинь нууц өшин шүү дээ, тийм ээ. Аа тэгэл тэр чинь улс төрч нөлөөлөл, энэ чинь бизнес нөлөөлөл, мөнгөтэй хөрөнгөтэй хүнд үйлчлэлээ гэл ингээл маш их гомдол гараад байдаг. Тэ энийг зас залруулахын тулд жишээ нь хэд хэдэн шин юм нэмж оруулла. Тухайлбал шүүгч өнөөдөр ч гэсэн нөгөө нөлөөллийн мэдүүлэг гэж бичдэг байхгүй юу? Жишээ нь одоо юу гэдэг нэг улсын их хурлын гишүүн уцтаад, тийм ээ. Эсвэл нэг сайд уцтаад, эсвэл ерөнхийлөгч чинь хамгийн газрын дарга шүүгч нартай холбогдоод за энэ хэргийг ингэж хийдэрэй, ийм ял оноогороч гэдэг юм уу, тийм ээ. Эсвэл ял онооч болохгүй шүү гэдэг ингээд нөлөөлөх гэж оролдох юм бол шүүгч өнөөдөр нөлөөллийн мэдүүлэг өгч гэсэн. А гэтэл тэр нөлөөллийн мэдүүлэг нь хаана очиж алга болчиход байна вэ гэхээр ерөнхий зөвлөлдөр очиж алга болчиход байгаа байхгүй юу? Өрдөг бичдэг үү? Бичдэг, хуулиараа бичих гэсэн байхгүй юу? Гэтэл ганц нэг нь бичдэг. А бичээгүй байсны төлөө ямар нэгэн шийтгэл байдаг бас. Гэхдээ чи өөрөө жавзмаа гэж шүүгч байлаа гэхэд тийм үү? Мөн хэрэглэг гэдэг их хурлын гиш устдаа нөлөөлөх гэж оролдоход та юу бичих гэсэн байхгүй юу? Яг л тэрийг бичдэг. Бичих гэсэн. Бичээгүй хэд л хариуцлага хүлээхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хуулинд бид нар юуг зааж оруулж өгсөн бэ гэхээр шүүгч өөрөө тэрийг заавал бичнэ. Тийм үү? А бичээгүй байх юм бол тэрний хадлуу сахилгын болон шаардлагатай бол албан тушаалд зохицох хурд хариуцлага хүлээнэ. Бичээгүй хадлуу. А энэ өөрөө нэг талаас шүүгчийг үүргэжүүлээд байгаа юм шиг мөртлөө шүүгчэд шүүгчийг хамгаалсан залт болоод байгаа байхгүй юу? Жишээ нь та бол одоо надад хэлэх нь шүү дээ. Миний утсыг авахтаа л шууд хэлэх хэрэгтэй байхгүй юу? Одоо бид шүүгч нарт тэр ерөнхий зөвлөөрөө дамжуулаад тэм чиглэл удирдамж сургалт явуулах хэрэгтэй байхгүй юу? Авлаа шүүхэн тухай мөн хэрэглэх шүүнэ сайн байна уу та битээр одоо ямар нэгэн хэрэг юм уу тийм ээ ярих гэж байгаа та надад нөлөөлөх гэж байгаа бол би тантай энэ уулзалт хийснийхад юу ч ярьсан гэсэн би заавал мэдүүлэг өчих ёстой шүү а та тэгэл ямар нэгэн байдлаар мэдүүлэг одоо ороод надад нөлөөлөх гэж оролдох юм бол би мэдүүлэгтээ бичнэ шүү тэрийгэ мэдэж яраарэ гэж хэлэх хэрэгтэй байхгүй юу? Өөрчлөлт сануулдаг. Өөрчлөлт сануулж. Өөрөө шүүгчийн хамгаалж байгаа чухал залт байхгүй юу? Тэгэхээр шүүгч нар бол одоо ямар ч тохиолдолд мэдүүлэг бичих ёстой юм байна. А мэдүүлгээ ерөнхий зөвлөлд өгөх ёстой юм байна. Ерөнхий зөвлөл нь ямар нэгэн тохиолдолд устрын албан тушаалтан бид рүү нэр усаар нь жагсаацсан байгаа. Албан тушаалаар нь
нэг Монгол улсын нутаг дэвсгэрт нэг 540 гаруй улс төрийн өндөр албан тушаалт ингээд эдгэхтэр хүмүүс байгаа байхгүй. Энэ хүмүүс хэрэгт нөлөөлөх гэж оролдох юм бол шүүх заавал мэдүүлгээ бичнэ. Тэрийн ерөнхий зөвлөл авна. Тэгээ цааш нь хууль хяналтын байгууллагад дамжуулна. Гэх мэтийн одоо энэ шүүхчийн хамгаалсан заалтууд оруулж байгаа улс төрийн албан тушаалт нь ч гэсэн өөрөө шүүгч нартай ямар нэгэн байдлаар ажлын асуудлаар уулзах юм бол тухайн албан тушаалт нь заавал тэмдэглэл хөтлөж явах ёстой. Энэ Монголд хөтлөлтгүй болохоос биш дэлхийн бус улс орнуудад хөтлөж байгаа байхгүй. Бүх улс орнууд шат чатандаа. Та санаж байгаа үгүй нөгөө 2-3 жилийн өмнө энэ 4 жилийн өмнө энэ ерөнхийлөгч Трамп ерөнхийлөгч болонгуудаа Америкийн нөгөө мөрдөн байцаах нөгөө холбооны мөрдөх төвчөний дараа коми гэдэг хүн байсан шүү дээ. Тэрнтэй уцаар яриад тэрийн комин тэмдэглээд авчиж байгаа байхгүй. Тэмдэглэл хөтлөөд яг тэр үе тэмдэглэл хөтлснээга архивд өрлөчж байгаа байхгүй. Ерөнхийлөгч надтай ингэж ярьсан гэдэг. Тэгээс сүүлд нь шүүхэн хэрэг гараад ирэхэд тэр архиваас нь тэр тэмдэглэл нь гарч ирж байгаа байхгүй. Гэх мэтээр ингэж нөгөө нэг бид нар өөрөөр хэлбэл хараат бус байлгал гэдэг, хараат бус байх ёстой л гэдэг. А хараат бусаа яг яаж баталгаажуулах юм бэ? Ямар процесстэй байх юм бэ гэдгээ ерөөсөө хуульчилж өгөөгүй харгаа энд гараад байгаа байхгүй. Тэгэхээр энэгээр бол бид нэгэд нэлээн янзалцсан. За энд одоо шүүхтэй холбоотой нэг чухал заалт бол энэ ерөөс олон жил салахгүй байгаа энэ шүүх прокурор шүүгч ялангуяа ерөнхий шүүгч ерөнхий прокурорыг албан тушаалтанд томилохдоо ерөнхийлөгч ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга нар огцрох хөргөлийг авчдаг гэдэг тэр нэг явагдаад байгаа. Ховжив одоо үнэн худлаа нь мэддэхгүй. Тэгвэл одоо юм явагдаад байгаа. За бүр тэр утгаа нэг ерөнхий шүүгч одоо өглөө ажилдаа ирээд Монгол улсын дээч хөх ерөнхий шүүгч нь ярьж штэ. Өглөө ажилдаа ирээд халагдсанаа өглөө тэр өглөө өөрөө мэдж гин гэж байгаа байхгүй. Мдээгүй явж ахт нь зарлиг нь гарцсан. Яасан гэсэн таны өргөдөл байсан байна гэсэн. Тим яриа хүртэл явж байгаа байхгүй. Тэгэхээр энд эцэг тавихын тулд бид нар энэ хуулинд ямар өөрчлөлт орсон гэхлээр дээч хөх ерөнхий шүүгч бол өргөдлөө ерөнхийлөгчд биш дээч хөхийнхаа бүрэлдэхүүнд гарна. Одоо прокурорын хуулинд ч гэсэн адилхан юм өөрчлөлтүүд орулна. Гэх мэтэр ингээд нилээх өөрчлөлтүүд орсон. Тэгвэл энэ хууль 3 сарын 1-нээс сэргэжиж эхлээд мэдээж нэг өдрийн дотор бүх юм өөр болчихгүй л дээ. Урт хугацаанд миний бодоор бол нэг 5-6 жилийн дотор энэ үр дүн бол маш тодорхой харагдах байхаа л гэж найж байна. Шудраг шүүхтэй байхын тулд иргэд байх ёстой. Шудраг шүүхээр одоо шүүлэхин тулд иргэдэй үед бол маш их хүлээлттэйсэн. Нэг тийм хүн болгоныг байна л да. За энэ чудлаах тоо албан тушаалтан мөнгөтэй хүмүүст бол өөр өөр шин гэдэг нэг тийм хандлага бий болсон. Тэгэхээр өнөөдөр энэ шүүхийн хуулийн өөрчлөлтөөр бол хамгийн гол нь энийг өөрчилж байгаа. Тэгээд дээрэс нь тэр олон улсын таарчин тэмдэглэл хөтлөгч гэдэг юм ийм зүйлүүд бол зайлшгүй хийгдэх ёстой гэдэг дээр шүүгч нар ч гэсэн энэ дээр бол бас нёгийг бодож байгаа хэл та. Ер нь шүүгчийн ажил маш хэцүү ажил та. Бид нар бол улсын их хурл дээр бүгд ойлгож байгаа. Ер нь юмны зөв буруу дэнслэн тэгээд шийдвэр гаргах хүнд ял оноо тийм ээ маш хэцүү ажил байхгүй. Тэгээд Монголын нөхцөлд бол асар их ачаалттай ажил. Тэгэхээр бидний хувьд бол нэгдүгээрт шүүгч нарынхаа тоог нэмэх, ачааллыг бууруулах, энэ процессын буюу одоо энэ иргэн захиргаа, эрүүгийн процессын хуйлууд байна шүү дээ. Эдгээр маань өөрөө их дутагдaltaй байгаа байхгүй. Шүүгчд биндүүх ачаал ногдулсан. Тэгээ энэ процессын хуулиудаа бид нар одоо дараагийн алхам болгож янзлах хэрэгтэй байна тийм ээ. За шүүгч нарынхаа цалин хангамж, нийгмийн хамгааллын асуудал зүгээр одоо бие үлдрийнх нь хөвч гэсэн одоо хамгаалж явах хэрэгтэй байхгүй юу шүүгч нарыг. Энэ асуудал чухал. За ер нь бол зүгээр миний нүдээр харахад шүү би одоо зүгээр одоо миний хувийн л дүгнэл ч шүү. А энэ сүүлийн үед ялангуяа энэ залуу шүүгч нарын хувьд бол би их тийм өндөр мэдлэг боловсролтой онлайн болон шүүхийнхаа дадлага туршлагыг сайжруулж байгаа. Тэгэхээр доороос суслах тусмаа шүүхийн шийдвэрүүд ер нь жоохон нуруутай гараад байгаа мó гэдэг надад бол тийм сэтгэл байгаа. Тэгээд энэ дээр нэг одоо Монголын нөхцөлд энэ шүүхийн системийг бүхэлд нь завхруулаад байгаа зүйл бол ерөөсөө бүх асуудлыг бүгдийн тээч хүүхдээр аваад шийдвэрлэх гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр анхан шат дав залтах амиг нийслэлийн шүүхийн ач холбогдол байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр өмгөөлөгчнөр бол одоо сүлдөө тим ярддаг болчиход байна шүү. За ах байх гэдэг анхан шатн дээр юу ч яах вэ те? Явж байгаа хэвчлээ нийслэлтэр ч юм уу амиг дээр ч юм уу эсвэл бүр болохгүй дээч хүүхдээр явчаа янзлуулчих гэдэг. Ийм ачаач юм яриад байдаг. А гэтэл чин анхан шатны шүүхийн шийдвэр чинь бол үндсэн шийдвэрл гарч байгаа шүү дээ. Тэ мэ? А дав залтах шатны шүүхийн шийдвэр чи эцсийн шийдвэр. Ингээд явж явах хэвчтэй нэг бид нар энэ процессороо хөндрүүлээд байгаа байхгүй.
Одоо манай энэ сая шүүхийн хууль хэлцэж хахад Нямбатар сайд нэг бүр тодорхой жишээ хэлээд байж тээ. Баян уулгид 2 өлөг 3 ширхэг барины шил, хоосон барины шилний хэрэг 2 жил хагас явж дээч хөхтөр очидаг гэж байна. Ийм завхарсан юмнууд гараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ хуулиараа бид нар юу оруулж өгсөн бэ гэхэлэр ерөөсөө анхан шатны шийдвэр, дав залтах шатны шийдвэр эцсийн бол дуусдаг тэр нөхцөлийг бүрдүүлье. А дээч хүүхдэр ерөөсө 3 хүн үндэслэлээр хяналтын журмаар асуудлыг шийдвэрлэе. Өөрөлдөл давзалтах шатны магадлал гараад анхан болон давзалтах шатн дээр хуулийг нэг хуулийг штэ тийм ээ. Адилхан нөхцөлд өөр өөрөөр хэрэгжилсэн байх юм. Өөрөлд хуулийн хэрэглээний зөрүү галтсан байх юм. Эсвэл дээч шүүхийн албан ёсны тайлбар гарчаад байхад тэрийг одоо тэрнтэй зөрүүгээр өөрөөр шийдэж байх юм бол эсвэл хууль хэрэглээний алдаа гараад тэр нь тухайн хэрэг маргааныг шийдвэрлэхэд ноцтойгоор нөлөөлсөн байх юм бол гэсэн ийм 3 үндслээр дээч хөхтөр очиё. А тэгтээ маргаан дээч хөхтөр одоо манай хэргийг магадлан одоо дав залтах шатны шүүх магадлан гарчлаа. Гомдол гаргахлаар хуучин яадаг байсан бэхлээр одоо ч гэсэн яаж байгаа? 3 сарын нэгнээс яаж өөрчлөгдөх вэ гэхлээр нэг шүүгч харж агаад а энийг хяналтаар оруулчихъя. Шийдвэр гарчдаг. Үндсэндээ бүх асуудлууд ерөөсөө энэ дээр дээч хөхтөр очиод байгаа байхгүй юу? А гаргасан гомдол болгоныг л үндсэндээ дээч хөх авч хилцээд байгаа байхгүй хуулийн тийм болгоцсон. А тэгэхээр одоо бусад улс орнуудын дээч хөхтэй адилхан болгоод бид нар дээч хөхөө үндсэндээ тэр онлын шүүх болгоё гэж яриад байгаа юм тэр байхгүй. Онлын шүүх болгоё нөгөө хууль хэрэглээний зөрүүг арилгадаг шүүх болгоё. Монгол улсын нутаг дэвсгэрт хуулийг жигд хэрэгэлдэг. Үндсэг улам бүрт шүүх болгон нэг хуулийн залтыг ижилдэг ширгэлдэг тэр нөхцөлийг бүрдүүлдэг шүүх болгоё гэж байна. Тэгэхээр жишээ нь одоо юу гэдэг захиргааны танхим асуудлыг хүлээж аваад наймуула. За энэ гомдлыг хилцэн хилцэхгүй гэдгийг шийддэг. Тэгээд 4 хүний саналаар шийддэг. Энэ нөгөө 4-ийн 4 гэж rule of 4 гэдэг одоо шинэ Америкийн дээд шүүхийн 4 байдаг байхгүй эсүүлээ байдаг. А тэгэхдээ 4 шүүгч нь энийг хилцэх ёстой юм байна. Энэ үнэхээр одоо хууль хэрэглээний зөрүү гарсан байна гэх юм бол зөвшөөрөөд цааш нь авч явуудаг. Ийм өндөр босго тогтоож өгч байгаа. Тэгэхээр дээд шүүхийн ачаал бас багасна гэсэн үг. Ер нь гадны улс орнуудад харьцуулахад манай шүүгчдийн ачаал хэр зэрэг төвшөнд байд юм бол за одоо бүрчлээд авах юм бол өөрөөр харалтаа Улаанбаатар хотод бол илүү ачаалттай гэдэг зүйл яригддаг байх. За бас нэг иргэдийн ярьдаг юм бол хэрэг маргаан шийдвэрлэлт удаашрч байна гэд харилцан адилгүй байна гэсэн юм зүйлийг тавиад. Миний бодлоор бид нар процессын хуулиа жоохон янзлахгүй л байна шүү дээ. Жишээ нь бусад улс орнуудын асуудал шийддэг хугацаатай харьцуулах юм бол манах их тийм сонир болчиход байгаа. Зарим асуудлаа одоо дэндүү хурдан шийддэг. Ихэнх асуудал айгүй хурдан шийдчихдэг. Одоо юу гэдэг иргэний одоо арилжааны том 8-ны маргаан явж ялла гэж бодоход 2 сар гэдэг бол тийм ээ. 3 сар гэдэг бол маш богинохон хугацаа аахгүй. Энэ чинь бусад улс орнууд бол 2-3 жилээр явж штэ. А өөрөөр хэлбэл нөгөө хэргийнхаа шинж тэмдгээс онцлогоос шалтгаалж энэ хэрэгүүд хэр хурдан шийдэгдэх ёстой вэ гэдэг асуудал айгүй чухал байгаа байхгүй юу. Жишээ нь одоо бид нар энэ шүүхийн хууль 40 төгөлдөр болсны дараа яаралтай хийх ёстой юм бол энэ жижиг хэргийн шүүх гэж жижиг маргааны шүүх гэж байх ёстой юм аа. Бусад бүх улс орнуудад байгаа Монголоос бус орнд small claims court үгүй жижиг хэргийн маргаан. Жишээ нь одоо юу гэдэг нь Нью-Йорк мужид бол $1,000-аас доош үнийн дүнтэй маргаануудыг бол шүүгч сууж байгаа л тэнд бол өмгөөлөгч мөмгөөлөгч гэдэг ах юм байхгүй та гомдлоо гаргалаа би хариуцгач нь очлоо шүүгчийн өмнө очлоо шүүгч сонсож байгаа л алах тох. Тэгэл дуусаа. Шүүгч өөрөө харж байгаа шийдчихдэг. Тэн дээр дав залтах юм бол болон тэгт асар их зардалтай байхгүй. Тэгэхээр $1,000-ын асуудал бол тэгэл дуус. 1,000-аас дээш байх юм бол ердийн процессор явдаг. Тэгэхээр төрөний яриад байгаа тэр нэг барины шилний асуудал ч юм уу эсвэл одоо тэр нэг юуны асуудал гарлаа шүү дээ. Нөгөө өөрн телефонны компантаа 24,000 төгрөгийн маргаан 3 жил явлаа шүү дээ. Тийм үү? Тэгвэл чи бүх шатны шүүхээр яваад энэ шүүхийн ачааллыг дарамтлаад нэмэгдүүлээд авах хэрэггүй байхгүй юу? Тийм ээ. Тэрийг бол жижиг хэргийн шүүх сууж байгаа л дүрэг дүрэг дээр шүүх сууж байгаа л алах тогшоол шийдчихдэг тийм үү? Шийдлээ. Дуусаа. А дав залтах эрх нь байна уу? Байна. А хамгийн гол нь дав залтахтаа тэр хүн чирэгдэлтэй учраас тэр асуудлаар мэдээж 24,000 төгрөгийн төлөө яваад авахгүй байхгүй юу? А гэтэл эн чинь нөгөө ийм асуудлуудын бидтер нөгөө хуулиараа ялгаж салгаж өгөхгүй болохоор бүх шатнд ачаал ялангуяа иргэний хэрэг дээр бол асар их ачаалт болж байна.
төрөнтө ханаг яриад дуртагшлаа. Ажилтны тэмцэх газрын даргаыг томлох асуудал бол нэлээ одоо яригдлаа. Даргаыг одоо хэн томлох вэ гэдэг дээр одоош маргаан нүргэлжилж байна. Энийг бол авч үзэх ёстой. Хит нэг газар төвлөрлийг одоо бий болгож байна. Нэг эрх мэдлийг одоо газар төгч байна гэдэг юм. Ийм асуудал яваад байна. Сая намрын чуулганаар ажилтны тэмцэх хуулинд өөрчлөлт оруулад, авлигын эсрэг хуулинд өөрчлөлт оруулад, авлигтай тэмцэх газрын даргаыг Монгол улсын ерөнхий сайд нэр дэвшүүлээд, улсын их хурлаар нээлттэй сонсгол хийгээд томилдог тэр горимлоо нь орсон л та. Ингээс өөр аргагүй болсон. Ягд бол үндсэн хуулинда бид нар 19 оны 11 сарын 14-нд өөрчлөлт оруулад, ерөнхийлөгч ямар эрхэмдэл, ямар асуудлаар тодорхой ирхэдлэх вэ гэдэг нь заахад өгсөн байхгүй. Маш ойлгомжтой заахад өгсөн байхгүй. Жишээ нь энэ үндсэн хуулийн 33-р дөрөвт ингэж заадаг байхгүй. Ерөнхийлөгчид тодорхой бүрэн эрхийг зөвхөн хуулиар олгоно гэдэг. Тийм байсны ерөнхийлөгчид тодорхой бүрэн эрхийг энэ зүйл заасны хүрээнд энэ зүйл 33-р зүйлдээ заасны хүрээнд ерөнхийлөгчид тодорхой эрх олгоно гэдэг. Тэгээд тэр 33 дотроо ерөнхийлөгчид бид нар чинь үндсэн хуулиараа ерөөс 12 хэл эрх олгосон байхгүй 12. Инээс өөр эрх ерөнхийлөгч байхгүй шүү гэдэг. Тэр хэвээрч дотор нь бол жишээ нь одоо ерөнхийлөгч авлигатай тэмцэх газрын даргад нэр дэвшүүлэх эрх байхгүй байхгүй. Тэ мэ? Тэгэхээр энэ хуулийнхаа тэр 33 чинь бол ерөнхийлөгчид одоо юу гэдгийг улсын хурлын шийдвэр хуульд хориг тавина. Ерөнхий сайдыг улсын их хурлд оруулна, уучлалт үзүүлнэ ч тийм үү, гадаадд одоо гадаад бодлогот Монгол улсыг, гадаад харилцаанд Монгол улсыг төлөөлнө, элчин сайдыг томилно, жуухч хүлээж авах гэдэг ингээд 12 төвшөх төвчний ерөнхий командтайгаа нийлээ 13 бүр хэрэгтэй. Энэ хүрээндээ хязгаарлана гэх хуулийн заалттай байгаа байхгүй. Тэгэхээр нэгдүгээр үндсэн хуулийнхаа шаардлагыг биелүүлж байна. Үндсэн хуультайгаа нийцэх ёстой шүү дээ. А хоёрдугаарт энэ түрүүн би хэлжсэн Монгол улсын үндсэн хуулийн 37-38-2-т энэ 2-7-д засгийн газар үндсэн одоо бүрэн эрхт нь хийх ёстой гол ажлынх нь нэг дотор нь хүний эрх хэрэгчлэгийг хамгаалах, нийгмийн хэв журмыг бэхжүүлэх, гэмт хэрэгтэй тэмцэх ажлыг зохион байгуулах гэдэг засгийн газрын үүрэг нь багхгүй. Тэгэхээр нэг ажлыг ингээи 2-3 хүн хувааж хийгээд ахлаар бас юм асуудал үүсэт байгаа юм аа. Тэгээ энэ нь бол нэг дотно оруулаад энэ гэмт хэрэгтэй тэмцэх ажлаа засгийн газар одоо хариуцаад яваа гэх. Тэгээ нэг одоо хүмүүс ойлгохдоо одоо ингээл их хурл өөр дээр ирэх авал гэдэг юм уу шүү дээ. Одоо ч гэсэн их хурл ирэх нь байж байгаа байхгүй. Нэр дэвшүүлэх ирэх нь хэнд байгаа юм бэ гэдэг нь бид нар зарчиж байгаа. А эсвэл одоо юу гэдэг вэ? Ардын нам олох олцоод одоо ингээл төрийн байрууд дээр үгүй шүү дээ. Энд чинь бид нар институцийн харилцааг зөв зохицуулж өгч байгаа байхгүй. Их хурл засгийн газар ерөнхийлөгч гэсэн энэ гурвалжинд дотор харилцааг нь тэнцүүлж өгч байгаа юм аа. Дараа нь ардсан намч гэдэг юм өөр нэг нам гараад олох болол энэ ерхэ хэрэгжүүлэл явна шүү дээ. Тэр энэ бидний тухайн асуудал биш байхгүй. Нэг намын тухайн асуудал биш. Энэ парламент бол бас өмнөх парламентуудыг бодоход бол бас хуралдаан хоногийн хугацаанд сүлээ за хилцэж байгаа асуудлууд ажил хэрэгч ясан гэдэг нэг хэсэг ярьж байгаа. За дээрэс нь хүний эрхийн үндэсний комиссын гишүүдийг томилох ажил бол бас иргэдэд нэлээ татаас төлөвлөрүүлэх шиг боллоо. Энэ бол бас хамгийн энэ чухал асуудлаа өнөөдөр хүний эрх яаж зөрчигдөд байна? Энэ дээр одоо яаж дуурч байна гэдэг асуудал дээрс хүлээлт явуулсан шүү. Энэ анх удаа улсын хурал өөрөө томилдог байгууллагынхаа өөрийнхөө томилдог албан тушаалтнуудтайгаа нээлттэй сонсгол хийж томилсон. Нээлттэй сонгон шалралт зарласан. Одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн, шүүхийн сахилгын хорооны гишүүдийг ч гэсэн яг ийм журмаар нээлттэй сонгон шалралт хийж томилно гэж одоо хуулиндаа бид нар тусгаад өгсөн байна. Хууль 3 сарын 1-нд хүчин төгөлдөр болон 120 хоногийн дотор энэ сонгон шалралт хийгдэх гэсэн. Тэгэхээр яах вэ гэхээр бид нар одоо улсын хурал улс орон дээр сонгон шалгуул зарлана. Ийм шаардлага хангасан хүмүүс ийм хөтөлбөрөөр олсруулаад ингээд ийм хаягаар өргөтлөө өгөөрэй. А тэндээс нь одоо шаардлага хангаснуудыг бид нар аваад улсын хурал танилцуулаад нээлттэй сонсгол хийнэ. За энэ их чухал болсон. За тасаа хэллээ шүү дээ. Нилийн ажил хэрэгч боллоо. Ийм их удаан хуралцсан. Шинэ үндсэн хуулиар энэ чинь нөгөө чуулганы хуралдах хугацаа чинь 75-аас доош болсон шүү дээ. Хуучин 50 байсан 75, 25 хоногор өөрөвлөн чинь бараг сар хас илүү хуралдаж байгаа байхгүй. Аа тэгээд би одоо им
олон удаа дөрөвт удаага их хурлд сонгогдоод ажиллаж штэ тийм ээ. Тэгэхээр энэ бол энэ удаагийн их хурл миний ажиглалтаар бол их нэлээ ажил хэрэгч байна. А энэ юугаар илэрчээ нөхөлөөр сая шин чуулган завсарлалаа штэ. Тэгэхэд бид хамгийн сүүлийн тоог мэдэхгүй байна. Чуулган завсарлахаас өмнө 7 хоногийн өмнө чуулганы нэгдсэн хуралдаан одоо чинь баг 3-4 сар хуралдлаа штэ. 4 сар хуралдахад хоцорч эхэлсэн нийлбэр хугацаанд 7 минут байгаа байхгүй. 4 сарын хугацаанд нийт хугацаа нэг удаагийн хурал биш, дунд хоцролт нь биш. Нийлээд минут минутаар нь секунд секундээр нь хөөгд тооцохлоор чуулган завсарлахаас өмнө 7 хоногийн өмнө энэ бол 7 минут байгаа байхгүй. Тэрнээс хойш нэг 1-2 минут нэмэгдсэн баг. Гэхдээ ер нь бол 4 сарын дотор 10 минут нийлбэрээрээ 10 минутын хоцролтой нэгдсэн хуралдаа эхлэнэ гэдэг бол энэ бол ажил хэрэгч багагийн шинж тэмдэг. Нөгөө талаас хоёрдугаарт биен дээр дотор зүгээр хоохны хувьд ингээл нөгөө олон ч их хурл үдсэн галнаас нь чарсан, дотороос нь чарсан хүний хувьд харж яхад энэ маш их олон залуучууд орлоо. Тэгэн залуучууд гэдэг чинь өөрөө нөгөө нийгмийн тусгал байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нийгэм өөрөө их өөрчлөгдөж байгаа юм байна да гэж би бол дотор их баяртай байгаа юм шиг. Цагаа барьдаг бол чинь улс төрийн соёлтой байна, хүн хүлээлгэхгүй байна, тийм ээ. Юм ярьж эхэлж гээд ярьж байна шүү. Юм ярьж байна. Энэ өөрөө их тийм нийгэм зөв тишээ өөрчлөгдөж одоо зөв хүмүүс орж иж байгаа юм шинж тэмдэг юм аа гэдэг. Би бол хөвд их баяртай байна. Тэгээ бидний одоо их хурлд нэлээ хэдэн удаа сонгогдсон гүшүүч гэсэн хоорондоо ярьж байгаа. За одоо залуучуудынхаа энэ сайхан урмын уулахгүйхэн шиг өөртөө нэг садаа болох болохгүйхэн шиг тийм ээ. Өөртөө нэг буруу үлгэр дуурайл болохгүйхэн шиг хурлдаа цагтаа ярьж шүүгээд талтаасаа бүгдээр хичээж байгаа. Бид тэрээс ярилцсан хугацаа өндөрлөгдөж шандаж байна. За нэлээд удаан хүлээлт үүсгэж батгдсныг хэлэл засаг захиргааны нутаг зүйн нэгжийн хууль энэ намрын чуулганаар батлагдсан. Тэгээд энд бол бас мэдээж олон асуудлыг тусгаж чадсан. А гэхдээ үр дүн нь бол бас өнөөдөр гарчихгүй гэдэг юм хэлэлтэй байгаа шээ. Тэгэхээр хамгийн өөрчлөлтэй энэ дэр. Энэ бол үндсэндээ жижиг үндсэн хууль л да. Одоо сум, дүүрэг, баг, хороо, аймаг, нийслэл энэ бүхний удирдлагын тогтолцоо, амдирдлын нарийн ширхэг зохицуулж байгаа хууль. Тэгээ яг тантай би санал нэг байна. Хуулинд бол их өөрчлөлт орсон. Гэхдээ энийг бид нар хэрэгжүүлж, хэвшүүлж, үр даврын үр дүнгийн одоо гаргана гэдэг бол хугацаа шаардна. А гэхдээ би бол энэ хуулийг одоо саналсан хүмүүсийн нэг байхгүй юу? Ажлын хэсэгт нь ч орж ажиллалаа. Бидний одоо бүгд оруулъя гэж бодсон хүн болгоны санаанд бол тусаагүй. Жишээ нь би бол одоо энэ хууль нэг 60-70% шинэ сэтгэл хангалуун байгаа байхгүй юу? Эцсийн дүндээ тийм үү? А гэхдээ мэдээж хууль гэдэг чинь тийм шүү дээ. Ганц хүний хүслээр зоригоор бүгд хэвтчихгүй тийм ээ. Тэгэхээр хүн болгоны янз янзын дүгнж байгаа. А том зургаар нь харах юм бол их өөрчлөлтүүд орсон. Маш их өөрчлөлтүүд орсон. Орон нутагт асар их эрх мэдэл шилжиж байгаа. Тэгэхээр орон нутаг тэр их эрх мэдлийг одоо авч хэрэгжүүлж чадах потенциалыг бүрдүүлэх асуудал чухал байна. Хүний нөөцөө бүрдүүлэх асуудал чухал байна тийм ээ. Хяналтын тогтолцоог бүрдүүлэх асуудал чухал байна. Хөрөнгө, мөнгө, томилгооны нэлээ их мэдлүүд орон нутаг шилжиж байгаа шүү дээ. Аймаг нийслэлээсээ илүү сум дүүрэг дээр ачаал үгүй. Тэнд одоо яг орон нутгийн удирдлагын цөмөнд тэншүү гэдэг тэр том одоо санаа концепцийн хуулинд суусан. Тэр утгаараа одоо яг сум дүүргийн засаг дарга нарын эрх мэдэл нэлээн тэлж байгаа. За тэгэд хамгийн гол зүйл бол одоо бидний олон жил явж ирсэн нэг том дутагдaltaй зүйл бол ерөөсөө ингээд нөгөө энэ төрөөс иргэдэд үзүүлж байгаа маш олон төрлийн үйлчлэг байна шүү дээ, тийм ээ. Үйлчлэг. Энийг яг аль үйлчлэгийг хин ямар шатанд хариуцах юм бэ гэдэг нь бид нар ерөөсөө зааж өгдөг. Жишээ нь одоо юу гэдэг нь босрлын хууль батлал ингээд явж байгаа та. Энэ хуулийн заалтыг, энэ хуулийн хэрэгжилтийг бүх шатны засаг дарга нар хангамаач гэдэг юм уу, тийм ээ. Ерхий нэг хэлэл орчлоо. Тэгэхээр чинь тэнд багийн засаг даргачлал явж байдаг, сумын засаг даргачлал явж байдаг, аймгийн засаг даргачлал явж байдаг, ерөнхий сайдчлал явж байдаг тийм ээ. Яг аль нь хин юугаа хариуцах юм бэ гэдгийг зааж өгдгүүгээс болоод манай энэ хуулийн хэрэгжилт айгуу сул байгаа даа байхгүй. Тэгэхээр энэ хуулинд орсон одоо хамгийн том суурь өөрчлөлт гэх юм бол бид нар анх удаа энэ чиг үүргүүдийн заагалж өгөх гэж оролцсон. Заагалсан. Жишээ нь одоо юу гэдэг нь босрлын салбарт гэх юм бол за сумын засаг дарга бол яг ийм өрхтэй шүү. Байр, салт, одоо тэр нөгөө сургуулийн орчин, тийм ээ. Сургуулийн байр, засвар, үйлчилгээ энэ бүгдээрээ чи хариуцсан шүү. А одоо улс юу хариуцах юм бэ гэхэлэр нөгөө багш нарын цалин, сургалтын хөтөлбөр, тийм ээ. Нэгдсэн стандарт.
энийг бид нар хариуцна. А энд чинь мөнгө хөрөхгүй байгаа бол улсын дотаацаас бид нар мөнгө өгнө. Аймагаас нэмж мөнгө өгнө. Энийг л одоо тодорхой гаргаад ирээд. Гэх мэт юм. Чи нэмсүүдэх юм бол одоо яг ийм төвшөнд хариуцсан шүү гэл ингээд бүгдийн салбар салбараан залгаж болох гэж оролцсон. Гэтэ энийг одоо бас гүйцэтгэж бол чинь бид нар бол одоо байгаль орчны салбар дээр энэ нөгөө чиг үүргийн загийг гаргачаад хариуцуулчаад байгаа байхгүй юу? Одоо боловсролынхыг хийж байна. Дараа нь ингээд эрүүл мэндийн салбарынхын задлж салбар салбараан задлж өгсөн байхгүй юу? Энэ өөрөө маш их цаг авна. А гэхдээ яг ямар төвшөнд ямар засаг дарга ямар ажлыг ямар хуулийн ямар заалтыг хариуцах юм бэ гэдэг нь ойлгомжтой болгож өгөхгүй бол бидний нөгөө хууль хэрэгжүүлэх хүндрэл учруулдаг. Ер нь гол асуудал тэнд байна. За тэгээд ярьсагах төгсгөлд бас эрх хаврын чуулганаар бас хүлээгдэж байгаа нэлээ олон хуулиуд байгаа. Үндсэн хуулийн өөрчлөлт холбогдуулаад ер нь их олон хуулиуд өөрчлөлт орж байгаа. Мөн одоо бас төлөвсөн хуулиуд байна. За тэгээд засаг захиргаа энэ зарим хуулиудын хэрэгжилтэнд хангах бусад хуулиуд гэдэг. За тэгэхээр эрх хаврын чуулганаар хэлцэх хамгийн том хуулиуд байна. Ер нь хаврын чуулган гэлтгүүгээр цаашдаа энэ улсын их хурлын бүрэн эрхийн хугацаанд бол энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт орсон тохиолдолд гарах одоо бараг 40 гаруй хууль байгаа. Энийг бүгдийг нь чинь энэ хаврын чуулганаар ихэд бол ерөнхийлөгчийн хувьд өөрчлөлт орно, засгийн газрын хувьд зарим нэгэн өөрчлөлтүүд ор таарах байх. За прокурорын хувьд өөрчлөлт ор таарна. За одоо бидний хувьд жишээ нь одоо яг хувь гишүүний хувьд миний одоо анхаарлын төвд байгаа асуудал шин хөдөлмөрийн хууль байна. Хаврын чуулганаар хилцсэн. Болцрлын багц хууль орж ирнэ. Тэн дээр бид нар ажиллана. За хаврын чуулганаар бидний одоо бас энэ анхаарлаа хандуулж ажиллах хэрэгтэй юм бол энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн эрх түүний өдөрлөгийн тухай хууль өөрчлөгдсөнтэй холбогдуулж бусад хуулиудад энэ нөгөө сайн заагласан чиг үүргүүд биш үү тийм ээ. Энийг бас задал заагж өгөх асуудлууд гарна гэдэг. Энэ ажил бол их байгаа. Хаврын чуулган бол нэлийн ачаалттай чуулган болох байхаа гэж бодож байна. За баярлалаа. Манай өнөөдрийн нүрт ус ярилцахын зочноор улсын хурлын гишүүн Цэндийн Мөнх Оргил Урагт орсон та. Тэгээд бидний урилгыг хүлээн авчирч бас яг энэ өнөөдөр бас хилцэгдэж байгаа, яригдж байгаа бас зарим шүүмжлэлт болж байгаа гэж олон асуудлын эрдэнд хууль эргэн тойронтаас өнөөдөр үзэгчтэй та мэдээлсэн танд баярлалаа. Баярлалаа. Энэ 7 хоногийн нүрт ус ярилцахын шин дугаар үзэгч та бүхний хүртэл боллоо. За эх 7 хоногт шин дугаараар уулзлаа. Түр баяр та.